Сайн бацхан үзэгчдээ TV сэлүүдийн ярилцах цаг эхлэж байна. Өнөөдрийн дугаарт Улсын хурлын гишүүн Бачуур оролцож байна. Орой минь төргий. Орой минь сайн бацхан уу? Тэгэхээр Улсын хурлын нэр гишүүд Улсын хурлын дараад 40 төр тогтоолын төсөл өргөн барьсан. За, эмийн чанар болон аюулгүй байдалтай холбоотойгоор Улсын хурл хинэн шалгах төр орой байгуулах ёстой гэсэн асуудлыг хүндсэн байна. Тэгэхээр энэ хинэн шалгах төр орой байгуулснаар эмийн салбарт үүсэж байгаа асуудлыг хэрхэн шийдвэрлэнэ гэж харж байгаа юм бэ? Юу ч одоо ингэж ярьдаг шүү дээ. Монгол улсын нийт одоо хуамиг эми хэрэглэл арай хэрэг сэтэрч байна гэсэн тийм яриа байдаг нэгт. Хоёрт нь бол муулсаа одоо үндсэн байдлыг хүн монголчууд өөрсдөө. Тэгэхээр эми хэлээ монголчуудын эрүүл мэндийн шууд холбоотой. Ада харамстай нь ямар статистик юм судалгаа гарсан байг бол нийт одоо эми хэрэглээний 14% нь стандарт бус байна. Одоо зах зээлд зарагдаж байгаа эмүүд үе. Мөн одоо үнд холбоотойгоор нийт зах зээл дээр бага 89% нь бол ямар ч бүртгэлгүй юм байна. Тэгэхээр нь юу ямар дүгнэлтэнд хүрсэн байг бол одоо нийт зах зээл дараа юмнуудын 33% нь одоо эрсдэлтэй юмнуудын тоонд орж байна. За, жишээ нь ярихад бол эрсдэлтэй гэдэг нь хоёр талаас нь би харж байгаа. Нэгдүгээр нь одоо бол чанар хангаагүй юм байна. Чанар хангаагүй юм. Одоо юу гэдэг хангаагүй гэдэг нь одоо юу гэдэг одоо 500 мг та байхад одоо 495 мг та ч юм уу юм байна. Хоёрт нь бол нэг бүртгдээгүй юм шиг аюултай. Тэр нь юу вэ гэвэл яхаанаас ямар юм ороод ирсэн. Нэгт хоёрт нь ямар дотрын химийн бодисууд байгаа бүгд мэддэхгүй байхгүй. Тэгэхээр ердөө хор ужиж эрсдэл маш өндөртэй байгаа юм. Тэгэхээр чинь иргэд нөө миний анх яранд гэсэн юунд харагдсан нэхэр Монгол улсын юу тий үндсэн баялаг бол монголчууд өөрсдөө. Тэгэхээр монголчууд эрүүл байх нь энэ үндсэн аюулгүй байдлын асуудал. Үндсэн аюулгүй байдлын асуудал. Эрүүл монгол хүн байх. Тийм болохоор энэ эми асуулыг нэг цэгцлэе гэж ярьж байгаа юм аа. Гэхдээ ихний хэлжинд бид нар яг өнөөдрийн зах зээлд зарагдж байгаа юмүүдийн стандарт яг аль түвшинд байна харъя нэгт. Хоёрт нь ямар одоо арга хэмжээ авах вэ гэдэг тодорхойлогдож байгаа. За, яг үүндээ холбоотой нэг тоонод ярихад бол манад мэрэгжлийн лаборатори байгаа. Одоо эми яг чанарыг шалгадаг. Энэ лаборатори 1960 он 4 онд байгуулагдсан. 2015 онд шинжлэгдсэн. Өнөөдөр энэ лаборатори тань яг эмээ 100% тодорхойлж чадахгүй байна л да. Яагаад гэвэл лабораторийн зарим тоон төхөөрөмж нь эвдэрчтэрсэн, гэвчмжлэн одоо зүйлүүд байна. Тэгэхээр бас яг энэ юм дээр хүнлэнгийн шинжээж томлоод тэг үр дүнгийн харж аваад магадгүй одоо төсвийн нэмэгдүүлэх шинэ лаборатори авч өгөх гэвчмжлэн арга хэмжээ надаа авах хэрэгтэй гэж бодож байна. Улсын хурлын хинэн шалгах төр хороог одоо байгуулснаар эрхцэн одоо ямар төрлийн акт гарах вэ гэдэг ч юм уу. За, энэ салбарт тулгамдаад байгаа им ханган нийлүүлэгчдийн асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх вэ гэдэг эдгээр асуудлууд дээр нь ямар байдлаар анхаарлаа хандуулах чинь. Тий, ер нь хяналтын төр хороо байгуулах эрхцэн орчин намрын чуулганаар одоо бүрдсэн. Өнөөдөр улсын хурл одоо хоёр төр хороо байгуулсан байгаа. Нэг нь одоо төвчлэн банктай холбоотой, нөгөөдөө сая одоо ими чанартай холбоотой. Тэгэхээр энэ төр хороо гэж өөрөө бас нэг мага одоо өмнөх хөл эрх зүйн байдлаас билээ эрх мэдлэлтэй орчинд үйл ажиллагаа явуулах боломжтой. Чиглэл одоо шинжээж томилж болно, гэрчиг дуудаж болно, мөн хяна шалгачиг томилж болно, гэвчмчлэн нэлээд өргөн хүрээнд одоо үйл ажиллагаа явуулах тийм одоо болцоод олцсон л доо. Тэгэхээр одоо эхний хэлцэнд одоо би төрөө хэлсэн ихлээд өнөөдрийн эмийн зах зээлийн нэг хараад нэг дүгнэлт авах шинжээж томилоод. Тэрсд нь одоо яа ямар ямаа алхмууд хийх вэ гэдэг тодорхойлох ёо. Яг ими стандарт дээр одоо дэлхийн төвшөнд авчихсан тоолт гэдэг. За, гуравт нь бол ямар ямаар одоо төсвийн мөнгө хэрэгтэй байна уу? Засгийн газраас ямар үйл ажиллагаа явуулж болох вэ бүгдийг нь тодорхойлох гэдэг. За, нэг жишээ ярихад бол бас манай ими стандарт ярихад бол би одоо хувийн жишээ ярих гэдэг нь л өөр тохиолдсон. Өнөөдөр мөлөөсөд одоо 400 мг эбопрофен худалдаж аваад энэ үйлчлэл эбопрофенийх нь үйлчлэгэн солонгос улсад 200 мг эбопрофен худалдаж авсан илүү муу үйлчлэгтэй байна. Одоо яг нэг өөр дээр мэдэрсэн. За, бас нэг зүйл бас тэгдэг. Одоо жишээ ярихад бол манад нэг одоо биг одоо сэргээдэг гэсэн тэмэг тариа юм арай янз бүр Монгол бидмэлд орж ирдэг юм аа бидмэлд. Яг энэ ямар ч бүртгэлгүй, ямар ч гадаадын улс оронд одоо хөлөө зөвшөөрөхгүй. Тэгсэн мөрлө манай зах зээл дээр хувь хүмүүс зараад орволж ирээд яваад байдаг. Аа, зарим нуудын тариануд нь яг допинг чанартай анаболик стероидтай тийм одоо тариануд энэ. Энд ч аль тодорхой хэмжээнд бол хүний мэдээж допинг гэж амжиж сэргээн. Ани урт хугацаанд бол нөлөөр бол гаж дүүлэр бол маш өндөр гэвмичлээ одоо зүйлүүд байна л да. Тэгээ эцсийн үр дүндээ хэлэхэд бол
Монгол улсын одоо иргэдийн хаал одоо аюулгүй байдаг л эрүүл мэндэндээ л анхаарч ин төр ороо байгуулагдсан л да. Өнгөрсөн 7 оногт урт улсын хурал төсвийн тодтоглолын төслийг эцэслэн баталсан. Тэгэхээр төсвийн тодтоглолын төслийг эцэслэн баталснаар одоо нийгэмд үсэт хамгийн гол асуудал өрийн хэрэглээний барааны үн хизээ одоо хэрхэн яаж бууж иргэдэд үр дүн харагдах вэ гэдэг ч юм ингээд наад захын асуудлууд байгаа юм л да. Тэгэхээр төсвийн тодтоглолын төслийг ер нь хэр чанартай сайн баталсан гэж та харж байна. За энийг ярих юм ерөнхийдөө өнөөдөр дэлхийн нөхцөл байдлыг ярив. Өнөөдөр дэлхийн эдийн засаг ямар байна гэж бусд улс орнууд харьцуулъя л да. Тэгэхээр одоо хятад орн бол нийтдээ баг өөрөө ковидоос болоод одоо халдтаа олчлоо. Хоёр дахь хөл хорионд маш олон иргэд Шанхай хотод, Бээжин хотод гаццсан одоо хөл хорионд байна. Энэ ч уур хятадын эдийн засгийг бол нэлээд том эрсдэлд оруулаа нэгт. Хоёрт нь Монголоос гарч байгаа одоо экспорт болон нүүрс тодорхой хэмжээ бидний хүснээ гарч чадахгүй юм нөхцөл байдал үүсчлээ. За үнэн өсөлттэй зүйл бол одоо та Монгол улсад толгондоод байгаа асуудал биш ээ. Бүх дэлхийд нийтэд толгондоо асуудал. За жишээ ярихад бол Америк улс бол үнэсэл 8.5% хүрсэн байна инфляц. Энэ бол 41 жилд хамгийн өндөр түвшин. За Англи улс бол 30 жилд хамгийн өндөр түвшинд инфляцтай толгондож байна. За бидний яриад байгаа Түрк улс байнга хөндсөж очдөг. Түрк улсын инфляц бараг 70% хүрч байна. 70. Тэг ингээд харахад бол юу харагдаж байгаа гэхээр инфляц бол бүгд нийт дэлхийн нийтийн асуудал болсон. Энэ юуны шалтгаалж байгааг бол ердөө л одоо хэдэн зүйл байна. Нэгдүгээр ковид. Ковидос болоод нөө юу нийрүүлтийн гинжин асуудал орчлоо нийлдэг юм чи. За хоёрт нь бол юу болж байна гэхээр Орос Украины геополитик хүндөгцөл байдлаас болоод дэлхийн хүнснүү үн өсчилжлээ. Нэгдсэн үндэсний байгууллагын гаргадаг юу хүнсний дэлхийн хүнсний үнийн индекс гэдэг. Энэ индекс ганцхан 3 сарда энэ геополитик хүндөгцөл байдлаас болоод 12.6% өсчлээ. Аа дөрөвдөж ярихад бол юу вэ? Нийт дэлхийн хүнсний нийлтийн 12% нь Орос Украины хоёуланд дангаараа эзэлдэг гэсэн. Тэгэд энэ одоо хүндөгцөл байдлаас болоод энэ зогсчихооч шууд одоо юу нүнэсэлт харагдчих шүү дээ. За тэгэхээр бас гурав дахь том хүчин зүйл бол шатхууны үнэ бүтээр өсчлээ. Энэ жилд тэгэхээр одоо шатхууны өсчин дангаараа одоо юу 40% өссөн. Нодлын чинь жил тэгэхээр 60% өсчлээ. Тэгэхээр шатхуун гэдэг чинь өөрөө маш том үнэ өдөгч идэлтэй. Тэгэл олон одоо судлаачдын дүгнэлтээр хэрвээ шатхууны үнэ өсвөл өргөн хэрэглээний барааны үнэ 0-115% өсдөг. Ийм өсөлт гарах. За энийг одоо Монгол тавьчих юм. Манад нөхцөл байдал байл юу гэж. Тэгэхээр манад гарч байгаа одоо нийлүүлтийн гардалтай инфляц үүсэж байна. Нийлүүлтийн. Нэгт хоёрдугаар шатхууны үнийн инфляц үүсэж байна. Тэгээд хамгийн сүүлийн чинь дата бол манай улсын инфляц бол 14.4% өссөн. Хүрлээ. Гэхдээ бид нэр ирэж харах хэрэгтэй л доо. Одоо засгийн газар одоо хит хитгэн барааны одоо үнийн тогтворчлох үйл ажиллагаа явлаа. Хувь баталсан. Нэгдүгээрт бол шатхууны үнэ одоо өчтөр хөртлөө одоо Роснефттэй бас хилцээр хийгээд тэгээд ямар ч зэн тодорхой хэмжээний үр дүнд хүрлээ. Үр дүнд хүрснээр ямар нөхцөл байдал үүссэн бэ гэвэл харин хоёрт одоо манай дийлэнх одоо ард түмний ашигтай бензин. Энийг одоо ямар ч тогтвортой байхаар болгочлоо. Хэрвээ энэ хилцээр хийгдэг байсан бол одоо 1000 төгрөгөөр хамгийн наадзахаа үсэх тийм юусэх гэсэн нөхцөл байдал үүсгэсэн. 1 литр тутам. Энийг бид нэр эргэж хараад нөгөө нэг инфляцид яаж нөлөөлөх вэ гэж харвал нөгөө нэг 14.4% инфляц бүр 20.2 хамгийн багада өсөх гэм болцоо нөхцөл байдал бүрдсэн байсан. Тэр энэ хилцээр хийгээг байвал. Тэгээ энэ хилцээр хийснээр харин бас нэг том том дүрд нь ямар ч зэн шатхууна яа хэвэн байлгаж байна. Үүнийг үнийн дагаад одоо өргөн хэрэглэр бараан л одоо хайлах гэм магадлалын зогс боллоо да. За мэдээж мах гурлын үнэ бол мэдээж монголчууд хамгийн их ашигладаг бараа бүтээгдэг. Энийг ч тодорхой хэмжээний засгийн газар зохицуулт хий гэж байгаа. Одоо хөнгөлтэй зээл олголгоод нийлүүлцэд нь тэрээга зээлийнх нь хүүгэн засгийн газар төлөөд гэвмичлээ. Дашрамт дурдж хэлэхэд бол Монгол улс бол нэг дунджаар 6.5 их найдын мах ашигладаг юм байна жилд. А гурил бол нэг 300 тэрбум төгрөгийн л гурил ашигладаг юм байна гурил бодоолоо. Тийм болохоор мах бол хамгийн чухал Монгол улс үндэсний та өнө өдөгч болж байгаа. Тэгээ энийг доктортой байлгаж байгаа бол тодорхой хэмжээний бас нэг юу л да том амжилт. За төсөвтөө төсөвлөгөө боцож эргэж харж ярья.
Тэгээмүүнтэй холбоотой юу яригдмаар юм гэхээр бас нэг том тог концепт өөрчлөлт бол гарсан манай төсөв. Концепт. Тэр нь юутай холбоотой вэ гэхээр нэгдүгээр нь одоо төрийн өмч аж ахуйн гэжүүдэ IPO хий гэж байгаа. Олон нийтийн хяналтанд оруулах гэж байгаа. Энэ хувьчт биш шүү. IPO хийж байгаа. Хувьчт биш. Тэгэхээр энэ юу харагдах вэ гэхээр одоо ашиггүй байгаа төрийн өмч компаниудаа нэгт. Хоёрт нь бол нэг юу ил тод биш. Юу бол одоо мэддэхгүй. Баахан дэдүүцтэй нэг өндөр зардалтай. Тэгээл үнэ хэл ахвал яг зэрэгддэг энэ төрөлч компани. Энэ бүхнийг л олон нийтийн хяналтанд оруулаад боловлуулъя гэж. Олон нийтийн хяналтанд оруулахаар ямар том өөрчлөлт гарах вэ? Нэгдүгээр нь бол засаглал сайжирна. Нөгөө нэг 34% гэж ярьж байгаа шүү дээ. Олон нийтэд санал болгоно. Хүмүүс ч хөдөлж авчаад өөрсдөө буцаа томилно. Өөрсдөө төлөөллөө. Туудсан гүйцэд захирлаа томилно. Ингэсэн нөгөө компани маш том одоо зөв засаглалтай менежмент болно гэдэг. Хоёр нь ил тодголно. Бүх тайлангууд нь ил тодлно. Аудит хийсэн тайлбарч гэсэн ил тодлоод болно. Хувьцааны эзэмшигчтэй одоо тайлангаа тавьдаг болно, өдрүүл болно. Энэ чинь бол маш том концепт юм юу л дээ. Давуу тал болж байгаа. А одоо нэ ашиггүй байгаа зүгээр дахаадсан одоо зардал болоод байгаа компаниуд татан болгоё гэж байгаа. Аль эсвэл нэгтгэх юм. Тэгэхээр нэгдүгээр нь бол маш том одоо юу л дээ. Концепт өөрчлөлт гарч байгаа. За хоёрт нь нөгөө нэг юу яригдаад байгаа л да. Нөгөө хүүхдийн цэцэрлэг. Яагаад одоо Монголын хүүхдүүд өөрөө одоо яслийн хүүхдүүд цэцэрлэгийн хүүхдүүд одоо заав суглаавар орох хэрэгтэй гэсэн тиймэр их явагддаг. Тэгэхээр харин өнөөдөр юу гарсан гэхэд засгийн газар 100 тэрбум гаргаад, нийслэлс 100 тэрбум төгрөгийг гаргаад ямар ч намар гэхэд бол юм ганц хүүхд одоо суглаанд оролцохгүйгээр цэцэрлэгт орохтой болцоо гэнийг хэлж байгаа. Тэгээ манай одоо засгийн газар болон одоо боловсруулалтын сайд бол энийг амлсан бараг заавал хийнэ гэд. Яг нь янз янз аргачлалаар энэ нэг дор одоо нэг жилийн дотор бүх цэцэрлэгийг барьж чадахгүй. Тэгэхээр одоо түрээслэх үү, өргөдөх үү, янз янзын л одоо аргууд байна. Энэ бүгд ингээл болцоо ашиглан гэж явж байгаа маа. За юу яригдсан л да бас төсвөр нийгмийн даатгалын шинжилгээ 50% буцаана. Энэ бол том макро эдийн засгийн төвшнгээр харахад бол бас маш эрэг зүйл манай дотоодны бүтээлгэнд авчрах юм аа. Яагад гэвэл дотоодны бүтээгдэхүүний тооцох юм томьёо нь бол хэрэглээ, хувийн хвшлийн хөрөнгө оруулалт, засгийн газрын төсөв, цэвэр экспорт гэж дөрвөн одоо үгдлөөр байдаг. Тэгэхээр хэрэглээ гэдэг нь энд дээр нь маш том дэм өгч байгаа. Яагад гэвэл 260 тэрбум төгрөгийг боцсууллаад тэгээд нөгөө юу одоо худалдан авалтанд нь ашиглуулж байгаа. А тийм манай макро эдийн засгийн нэг мөнгөний эргэлтээ хурд гэсэн нэг том явдаг л та одоо тийм онл эдлээ. Энэ нь бол нэг төгрөг сул эдийн засагт өсөж гарвал энэ 3.2 төгрөг болж хувирдаг гэсэн эдийн засагт дэм болдог гэсэн тийм том юм. Тэгэхээр 260 тэрбум төгрөг чинь одоо 800 тэрбум болох ч 700 тэрбум болох одоо эрэг нөлөө эдийн засагт авчих тийм болцоо нэгчж байгаа хгүй юу? Бол энэ бол тодорхой хэмжээгээр одоо том макро төвшөнд харахаарч юм чинь маш зүг. Тэгээ макро төвшөнд харахад нөгөө татврын орлого доктортой байна. Аж ахуй нэгжүүдийнх нь одоо ажлын байраа хадгалсан гихмичлэн одоо том том эрэг нөлөө авчирч чинь. За хэрэггүй одоо төвчих болох хөрөнгө оруулалтуудаа таньж байгаа нь 500-аад гаруй тэрбум. Тэгээ дээрээс нэмээд урсгал зардал нэг 113 тэрбумыг таньж байгаа. Энэ нь эргэж харахад ямар үр дүн авчирах гэхээр хашин дээр сангийн амнаас одоо мэдээлэлтэй яг энэ том ам одоо тохируулгыг хийгээд тэгээ манад юу төлбөрийн тэмцэлдэр нэг 400 сая долларын хэмнэлт хийнэ гэж байгаа. Эрэг нөлөө авчирна гэсэн. Ийм төлөв гаргасан л да. Энэ өөрөө бас макро эдийн засгад жоо ханшиндаа зөв нөлөө авчирна. За харин зөв одоо хөрөнгө оруулалт явуулах гэж байгаа. Жишээлбэл одоо ярих хад бол төмөр зам хөрөнгө оруулалт явуулнаа зогсоох гэж байгаа. Тэгээ шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд ялангуяа одоо бомбтой сэргэлтийн хөрөнгө оруулалт одоо зогсоорч болохгүй гэж согтой бодож байна. Одоо 5-7-оос гашуун сухад хүрэл төмөр зам явах ёстой. Ингэж яж нөгөө нэг бид нар долларын орлогоо алдахгүй харин их орлого авчирна. Би наацгийн хамгийн багаар бодоход гашуун сухадаас 5-7 хүртэл төмөр зам ашиглалт нь орсон байсан бол 2021 оны манай нийт экспорт хамгийн багтаа гэхэд 9 тэрбум доллар биш 13 тэрбум доллар болох гэсэн. 13 тэрбум доллар гэдэг чинь нодин жилийн экспорт 4 тэрбумаар илүү. 4 тэрбум гэдэг чинь өнөөдрийн нийт Монгол улсын валютын өлчин 3.2 тэрбум шүү дээ. Энэ чинь шууд одоо 7 тэрбум болох тийм болцоо байсан.
7 тэрбум долларын төсөлт очоод манай нэг ханшч нь юм 3000 байдаг. Хамаагүй доош 2000-аас унах унах болцоо гэж бодож байна. Хоёрт нь нөгөө нэг эрчим хүчний зэрэглэж яриад байгаа. Энэ хөрөнгө оруулалт нь яг зүйтэй. Эрдэн бүрэнгийн цалхаан цас гэвмэж нь энэ чинь бол Монголс нэгд стратегийн хувьд бол эрчим хүчнээс өвчээрээ тогооро тусгаар тогтнодогч одоо улсаас хамаардаг болж байгаа. Одоо стратегийн том ачаалал бүтэлтэй. Хоёрт нь гадагш байгаа нэг 400 тэрбум төгрөг гараад идэх юм аа эрчим хүчний импортод. Энэ яга хаач. За нөгөө нэг нефт боловсруулах үйлдвэр явагданаа. Хэрэв та бүхэн санаж байгаа бол одоо нодлын намар бид нэр одоо Ангарскийн Оросттойгоо нефт боловсруулах үйлдвэр засвар хийгээд та Монгол улс тэр чигтэр одоо бензиний хомсолд орсон шүү дээ. Энэ юутай холбоотой вэхээр Монгол улс дотроод нефт боловсруулах чаддаггүй тал холбоотой. Бид нар ч болно түүхэн нефт экспортлогч орон мөрлөө дотроо боловсруулах чаддаггүй. Тэгэхээр энэ үйлдвэр баригдсанаар бид яг ойролцоогоор 800 сая доллар хэмнэ импорт авч нэгт. Хоёрт нь дотоод нефтсээ 55% байх болно. Энд чинь юу тоо ямар эрэг нөлөө авчрах вэ гэвэл шууд нөгөө нь юу бензин болон түлшний үнийн хилбэлцлийн тогтвортой байх болцоо нь бүрдэх юм аа. Ийм том том концептээ одоо юу авчирсан л да. Үрдөнгөө авчирч байгаа төсөв тогтвол. Тодотлохоор дандаа ингэ одоо кардана тасдаг биш. Том том концептээ бид нэр харах хэрэгтэй. Том том өөрчлөлтүүд. Төсвийн тодотголын төсөлтөд хамт төрийн имлэлтийн тухай хуулийг бас баталсан. Тэгэхээр төрийн имлэлтийн тухай хуулиар нийт эдийн хэмжээний төсвийг хэмжиж байгаа мб гэдэг бас асуудалтай анхаарлаа хандуулж байна л да. Энэ тал. Төрийн хэмжилт нь бол ерөнхийдөө бид нар концептөд бодох ёстой том агуулга. Тэгэхээр төр бол аль болохоор маш цомх, ард иргэдэд үйлчлэлтэй маш төргөн шуурхаа, авилах хил хахуулахгүй тэгээд төргөн юу ах ёстой? Хэмнэлтэй ах ёстой. Тэгэхээр энэ концептын дотор л энэ хууль гарсан. Тэгээд үүний үр дүнд бол нэг шаардлагагүй гэсэн нэг 100,500-аад ажлын байр бол хэрэггүй гэж харагдчихж байгаа. Дашрамт хэлэхэд бол өнөөдөр завин одоо юу гэдэг вэ? 11 дэд дарахта төрөмжийн компанид байна шүү дээ. Гэвчмчлэг болиулъя гэж байгаа. А тэгээд одоо зөвлөхүүдийн болиулъя гэж байгаа бас. Хэрвээ одоо юу гэдэг удирдах албан тушаалтанд заавал зөвлөхөөр ёстой юу үгүй юу? Хэрэ зөвлөгөхтэй байх хэвээр бол тэгвэл яг тэр альбан тушаалд байгаа юм аа мэддэггүй юм бол тэгвэл мэддэг хүнд нь л өгсөн тэр ажил хийдэг хүнд нь өгсөн дэж л гэж ийм концепт яг үзэж байгаа л та хүнд албадгаар энэ сэгттэй албад төсвийн тодтгол хийгээд нөхцөл байдлыг бол ингээд сайжруулъя гэж ярьж байна. За Монгол улс төсвийн орлогын бүрдүүлэлт талдаа эдийн засгийн олон одоо толгойт эдийн засгтаа болгоё гэж ярьдаг л та. Тэгэхээр энэ асуудал дээр хэрхэн өөрчлөлт оруулах шаардлагатай вэ? За ер нь бол эдийн засгийн бид нар солонгорлох ёстой. Манай нийт экспорт болоод бодит орлогын бараг 90% нь бол дангараад одоо уулуур хамхан бүтээгдэхүүнүүд эзэлж байна. Энэ бүр шууд түүхээрээ гаргадаг. Жишээ бол одоо төмрийн өдрийг ярил дэнчин болоод ерөөсө 40% төмрийн өдрөж тэгээ 50-60% зүгээр шороо гарч байна. За зисээ ярья. Эрдэнтеэс гарч байгаа зис, хуйдлагаас гарч байгаа зис бол зүгээр центрат зүгээр шороо. Дийлийнхэн шороо. Тэгэхээр нэгдүгээр бид нар бол одоо аж үйлдвэрийн дэмжих хэрэгтэй. Одоо юу гэдэг нь зисээ хайлуулах дотооддоо хайлуулах л та. Бүх нөхцөл байдлаар манай төв нь байна уу байна. Бусад одоо технологийг авчраад тэг хийх ажил байгаа та. Эндээ хийн гэж байгаа нэгт. Хоёрт нь одоо юу төмрийн өдрчд бол зүгээр хоосон төмрөөд гаргаж ирснээр ган хий. Ядарч дотооддоо арматурыгаа хэрэгцээг хангадаг бол хэлдэг. Гангаар. Тэгээ манай бүх төв хийдэг. Одоо кокч нүрснэн байна. Кокч нүрснэн байна. Төмрийн хөдөрн байна. За Джонш байна. За молибалибдийн мөрөл байна. Бүх одоо түүхэн эдэн бүгдээр энэ зүг технологи нь авчираад ажил тулхлах зүйл байгаа юм л да. Ийм. За хот нь бол бас юу бусад эдийн засгийн секторуудад дэмжих хэрэгтэй. За нэгд бол аялал жуулчлал. Маш гоё эко аялал жуулчлал манад хийх болцоо та. Жишээлбэл нэг ярихад бол манад бол ковидос өмнөх үед нэг 300-400 мянган жуулч ирдэг гэсэн. За Вьетнамтай харьцуулъя. Яг 2000 онд хэрвээ таамаг санаж бол 2000 онд Монголд 300 мянган жуулч ирдэг гэсэн. Вьетнамд ч 300 мянган жуулч ирдэг гэсэн. 2016 онд гэхэд манад яг л хിവэрэ. Нөгөө нэг 200 мянгаас 300 мянган жуулч ирж байна. Тэгэхэд Вьетнам 12 сая жуулч авдаг болсон. 12 сая. Тэгэхэр ч юу харагч байгаа манай аялал жуулчлалын сагт ерөөс хөгжихгүй байна. Энэ бол янз янзэл одоо юмтай холбоотой ахалтаа.
Гэхдээ үүнтэй холбоотойгоор бас нэг зүйл хэлэхэд бол эко зөвлөлт гэдэг энийг л манайх хүчлэх хэрэгтэй. Тэгэхээр масаар нэрэл явах нь буруу. Байгаль орчиноо одоо бодлоо тань эко зөвлчин зөвлөлт хөгжүүлэх хэрэгтэй. Нэг хэлмээр байна. За хоёртоо одоо бусад сектор ярихд ч юм бол IT-ийн сектор маш чухал IT. Яагаад тэгвэл орлого орж байгаа үндсэн зүйл нь бол IT-ийн сектор. Ялангуяа програм хангамжтай бол ерөөсөө Монголын залуучдын тарих, залуучдын тарихаар л орлого олж шүү дээ. Тэгээ энэ бас газар зүүн байлаас үл хамаардаг зүйл л дээ. Бас гараан адилхан. Юу ярих гэдэг нь яг бол одоо Монголын програм хангамжаар төгсөж байгаа залуу, Америк төгсөж байгаа залуу, юу гэдэг нь одоо Японд төгсөж байгаа залуу бүгдээ гараан зэглэж байгаа. Тэр нь юу гэхээр нөгөө програм хангамжийн хилээ сурж байгаа. Нэг хэл сурч байгаа гэж адилхан яах вэ? Юу гэдэг нь Python байх уу, C++ байх уу, Visual Basic гэдэг нэг л хэл сурч байгаа, Java ч юм уу гэдэг нэг л. А энэ хилээ яаж тарих нь ашиглаж ийн гэдэг чинь өрсөлдөх чадвар хоорон өрсөлдөх таахгүй. Тэгээд бас нэг юм дурдхад болоод жишээбэл одоо Монголын програм хангамж бичтний компани Японд байгаа, Intact байгаа, Америкт байгаа тендерд орох бүрэн болцоотой. Яагаад бүх юм виртуал орчинд явагддаг болохоор. Та Монголдо байж аж тэр одоо юу гэдэг Японы онгоцсон буудлын тендерд ороод ялаад програм хангамжийн бичих бүрэн болцоотой. Энэ бүхнийг хийгээд хань ордог нь Монголдо буцаж орчихно. Ийм гихмичлэн зүйлээр хэрэгтэй байна л да. Одоо хоёрт нь бол IT-ийн салбар одоо өрсөлдөх биш. Дэлхийлхийдөө өрсөлдөх салбар байхгүй гэдэг. Мөн үүнийхээ үр дүнд дэлхийн жишгээр орлого олдог салбар. Тэгэхээр одоо монголчууд бол яалчгүй энэ IT-ийн салбарт орох хэрэгтэй би тодорхой боддгийн. Тэгээд үүнд зориулсан одоо дэд бүтц нь байх хэрэгтэй нэгдэд. Бүрдүүлэх хэрэгтэй. Хоёрдугаар боловсролын салбар нэг шиг хандсан. Онцлог чиглэл анхаарах хэрэгтэй гэж тодорхой бодчихлаа да. Онцгой анхаарах хэрэгтэй. Хэлцэх цагийн хүрээ дүндэрлэж байна. Өнөөдрийн дугаарт усын хурлын гишүүн Бачгуур оролцлоо.